2023 оны онцлог үйл явдлуудыг нэрлэж байна. Уул уурхайн салбарын шилдэг энтерпренер 2023 хүрэл Меркурий цомын эзнээр шалгарлаа. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас уламжлуулах зохион байгуулдаг оны шилдэг болон тодорхой салбарын онцлог аж ахуй нэгжийг өргөмжлөн алдаршуулдаг энтерпренер 2023 уул уурхайн салбарын шилдэг буюу хүрэл Меркурий цомын эзнээр 5 дахь хугацаат компани шалгарлаа. 2023 оны бизнес төлөвлөгөөг давуулан биелүүллээ. 5 дахь хугацаат компани нь 2023 оны бизнес төлөвлөгөөнд 27 сая метр куб хөрс суулж 3 сая тонн үрс олборлохоор төлөвлөснөөс 2023 оны 12 дугаар сарын 20-ны өдрийн байдлаар 3.1 сая тонн үрс олборлож төлөвлөгөөний биелэлт 103% биеллээ. 5 дахь хугацаат компанийн Коксч нүүрс Монголын хөрөнгийн бирж дээр хийгдсэн хамгийн өндөр дүнтэй түүхийн эдийн арилжаа болж дээд амжилтыг тогтоолоо. Биржийн тухай хууль хэрэгжиж эхэлснээр нийт 2.3 сая тонн нүүрсийг амжилттай арилжаалаад байна. Үүнээс 2023 оны 11-р сарын 7-ны өдөр 627,200 тонн Коксч нүүрс арилжиж 107.6 сая ам.доллар буюу 380 тэрбум төгрөг. Мөн 12-р сарын 15-ны өдөр 627,200 тонн нүүрсийг амжилттай арилжаалж 107.8 сая ам.доллар буюу 372 тэрбум төгрөг хүрч Монголын хөрөнгийн биржийн дээд амжилтыг тус тогтоолоо. Урьдчилсан байдлаар улс болон орон нутгийн татвар хураамж, ногдол ашигын төлөвлөгөө 172.6% биелэлтэй ажиллалаа. 2023 оны хүлээгдэж буй гүйцэтгэлээр 3.1 сая тонн үрс борлуулж, нийт борлуулалтын орлого 1.1 тэрбум төгрөг. Мөн улс болон орон нутгийн татвар хураамж, ногдол ашигт нийт 427 тэрбум 800 сая төгрөг төвлөрүүлж, төлөвлөгөөний биелэлт 172.6%-аар давсан үзүүлэлттэй байна. Шинээр 60 га талбайг ашиглалтанд орууллаа. Гайлын хяналтын бүсийн зориулалтаар ашиглах 60 га талбайд бүрэн ашиглалтанд оруулж, тус талбайд уурхай дахь засварын газар офс, лабораторийн зориулалттай барилгуудыг хийж гүйцэтгэлээ. Нүүрс тээврийн 9.2 км шорон замыг ашиглалтанд орууллаа. Уурхайн хөрсний овоолгын талбай нүүрс экспортлох тээврийн замгүй болох эрсдэл үүссэнийг цаг алдалгүй шийдвэрлэн нүүрс тээврийн 9.2 км шорон замыг туслан гүйцэтгэгч компаниудын техник хүн хүчээр ажлын хөлөс тооцоолгүйгээр гүйцэтгүүлснээр 1.5 тэрбум төгрөгийн хэмнэлт гаргалаа. Ордын нөөцийг шинээр тогтоох хайгуулын ажлыг эхлүүллээ. 2023 онд ашиглалтын үеийн нэмэлт хайгуулын ажлаар 7000 тууш метр өрөмдлөгийн ажил хийж, тухайн ажлын үр дүн болон өмнөх онуудын хайгуулын ажлын үр дүнгуудыг нэгтгэн ордын нөөцийн тооцоог шинээр тооцоолохоор зөвлөх үйлчилгээний компанитай гэрээ байгуулан ажиллаж байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд өмнө говьчуудтай хямдралтай үнээр нүүрс олголоо. Компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн шийдвэрээр нийгмийн хариуцлага болон өвлжилтийн бэлтгэл ажлын хүрээнд хөнгөлөлттэй үнээр нүүрс олгох ажлыг зохион байгуулж, 1 тонн нүүрсийг 19,500 төгрөг буюу үндсэн үнээс 83%-аар хямдруулан олголоо. Хөдөлмөрийн чадвар алдалтгүй 1532 хоног ажиллалаа. 2023 онд компани хэмжээнд нийт гэмтлийн давтамжийг өмнөх оныхоос 50% буруулан тэг гэсэн давтамж дээр барьж ажиллах зорилтыг дэвшүүлсэний хүрээнд хөдөлмөрийн чадвар алдалтгүй 1532 хоног буюу сая 612,146 хүн цаг аюулгүй ажиллалаа. Байгаль орчны менежментийн төлөвлөгөө 91%-тай биелүүлэн ажиллалаа. 2023 онд байгаль орчны менежментийн төлөвлөгөөний хүрээнд төлөвлөсөн ажлын гүйцэтгэл 91%-тай нийт 1 тэрбум төгрөгийн зарцуулалттай ажиллалаа. Ууган уурхайгаар өгүүлсэн гавьяат уурхайчин төрлөө. Уул уурхайн салбар үүсч өгцсөний 100 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар 5 дахь уурхайн дарга асан Чүлтмийн энх баярт гавьяат уурхайчин цол хүртлээ. Чүлтмийн энх баяр нь 1986 оноос 1992 он хүртэл уурхайн даргаар томилогдсон ажиллаж байсан бөгөөд ууган уурхайгаас төрсэн 3 дахь гавьяат уурхайчин цолтон болсон юм а. Баялаг түүх бахархам амжилтын эзэн нийт уурхайчид та бүхэндээ уурхайчдын баярын мэнд хүргэе.